Мундаг соёлын утгын арвайг. Уяхан түмний оюун цэцэглүүлсэн. Цахуу аймгийн төлбөтэй цом байгуулагдсны 100 жилийн ойдоо зориулж Завхай аймгийн музейн одоо мэргэжлийн баг бүрэлдэхүүн Төлбөтэй сумын соёлын төвийн орон нутаг судлах танхимд мэргэжлийн дэглэлтийг одоо үнэ төлбөргүйгээр дэглэлт хийж өглөө. Төлбөтэй сумын нийт ард иргэдийн одоо хандив тусламжаар өгсөн мөнгө санхүүгээр бүтсэн энэхүү бүтээн байгуулалтын ажилд бол гурван ширхэг хорго витрин, за тэгээд бусад бараа бүтээгдэхүүн зардлыг бол одоо шингээж ингэж та бүхний сэтгэлийн дэмээр бүтэж энэ орон нутаг судлах танхим бол жишг дэглэлттэй орон нутаг судлах танхим боллоо гэж манай баг бүрэлдэхүүний зүгээс үзэж байна. Тэгээд Завхан аймгийн Төлөвтэй сум Цэцэн Сартуул хошуу хотхоодын нутгаас одоо тасарч байгуулагдсан угсаатны хувьд бол маш онцлог ийм сум байдаг. Төлөвтэй сумынхаа нийт ард иргэдэд түүх тойм баярын мэндийг өргөн дэвшүүлье.